Гай залуусаа, өмнөх бичлэгээрээ та бүхэнд Арабын нэгдсэн Эмират улсад байдаг агуулгаа танилцуулсан бол энэ удаагийнхаа бичлэгээрээ Испани улсад байдаг агуулгаа та бүхэндээ танилцуулах болно. За энэ агуулга маань Испани Торожон хотод байрладаг хамгийн анх 2005 онд үүсгэн байгуулагдаж байсан Diesel Technic брендийн дөрөв дэх том агуулга юм а. Байгуулагдаж байсан цагаас хойш маш хурдцтай өсөн дэвшиж дотоодын зах зээл дээр хүчтэй байр суурь эзэлсэн тус агуулга маань нийт 100 гаруй ажилтнтай. Ганц бараагаа улс орнууд руу нийлүүлэхээс гадна трак шоу болон фестивалд оролцож мөн зохион байгуулдаг хамгийн хурдцтай өсөн дэвшиж байгуулах юм а нэг яах аргагүй Испани улсад агуулга маань юм а. Рекламны орон зай дугуй хагарлыг мартацгаая. Эрхэм жолооч нараа, замд дугуй хагарч цаг зав ажлаа алдах асуудал танд тулгарч байна уу? Хэрв тийм бол бид танд дугуйн хагарлыг нэгээс хоёрхан эргэлтэнд бүрэн нөхөх Английн Airseal брендийн дугуйн шингэн нөхөөсийг санал болгож байна. Нэг 1.5 см хүртэлх хагарлыг өөрөө дотроос нь нөхчөгдөг, дугуйг бохирдуулж илээхгүй, халуун хүйтэнд тэсвэртэй, хэрэглэхэд хялбар, цаг болон мөнгийг тань хэмнэх Airseal гэж бас л атайдтай. Дугуй хагарах асуудал биш боллоо. Захиалгын утас 89 11 14 58 89 11 15 34. Тус агуулгын маань барааны тоо хэмжээ нэмэгдэж өргөжин тэлснээр SIS компанийн судалгаагаар дотооддоо экспортын индексээр топ 100-д багтаж 63 дугаар байранд бичигдэж орж ирсэн байна. Тус агуулга маань Мексик, Венесуэл, Перу, Бразил ороод нийт 30 гаруй улс руу бараагаа экспортлж гаргадаг мөн механик инженерийн маш том багийг бүрдүүлж чадсан Diesel Technic брендийн дөрөв дэх том агуулга юм а. Дараагийн бичлэгээрээ та бүхэнд Ирландд байгаа агуулгаа танилцуулах болно. Та бүхэн маань бичлэгтэй хамт байгаарай. Баярлалаа.